алын албан татвартай холбоотой энэ хуульд нэмэлт өөрчлөлт оруулж ирэх нь хууль бол орж ирсэн. Тэгээд байнгын хороон дээр би бас одоо тодорхой саналуудаа хэлсэн байж байгаа. За сая илтгэгчийн одоо танилцуулгад бол миний хэлсэн одоо дэмжихгүй байгаа шалтгаануудыг бол бас тодорхойлж хэлж гээ. Би одоо энэ байр сууриас бол ухраагүй байгаа. За миний хувьд бол би дахиад хэлэхэд энэ шин сэргэлтийн бодлого болон хөдөөгийн сэргэлт тийм ээ одоо энэ бомбын сэргэлтийн хүрээнд бол авч ирж байгаа энэ эрчим хүчний их үүсрийг нэмэгдүүлэх одоо бодлогын том агуулгыг бол миний хувьд бол дэмжиж байгаа. А харин нэг гараараа яг энэ нийтлийн одоо хүн амын амьдралыг сайжруулах амьдралын чанарыг сайжруулна агарын бохирдлыг бууруулна гэж баахан хөрөнгө зарчаад тэгээ нөгөө гараараа үнийхээ эсрэг Улаанбаатарт одоо утаа үйлдвэрлэхээр орж ирж байгааг л би дэмжихгүй байгаа байхгүй юу? Гишүүд маань энэ дээр бол бас анхааралтай хандах хэрэгтэй байна. Нөгөө 200 одоо яндан чинь бол 1000 болохоор одоо орж ирж байна. Улаанбаатарт үйлдвэрлж байсан одоо юу одоо дүнгийн одоо энэ сайжруулсан шахмал түлшрүү ингээ шилжээд байсан энэ одоо асуудал маань буцаад түүхийн нүүрс рүүгээ одоо шилжих ийм нөхцөл Улаанбаатарт утаа үйлдвэрлээд бид нар одоо 5-10 жилийн өмнө одоо хоолоо хорсоод үнэхээр одоо амьдчлахаа боллоо гэдэг ийм одоо шүүмжлэлийн энэ асуудал дээр бол бодлогоосоо ухарч ирчим хүчний яам ийм асуудал орж ирж байна. Энийг би дэмжихгүй байгаа маа. Өнөөдөр Монгол улсад агарын бохирдлоос шалтгаалсан жил дунджаар 4000 гаруй хүн насарж байна. Харуулт зүрх судасны өвчлөл, уушгины хавдар, амьсгалын замын өвчний шалтгаан болж байна. Уушгины хатгалгаар насарж байгаа хүүхдүүдийн дийлэнх нь агарын бохирдлоос үүдэлтэй гэж судалгаа гарч байна. 100 мянган хүн дутамд ноогдох агарын бохирдлоос шалтгаалсан нас баралтын тоо 132 буюу дэлхийн дунджаас 1.4 дахин их байна. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас хийсэн энэ судалгаагаар агарын бохирдлоос үүдэлтэй хүүхдийн өвчлөлд өнөөдөр 24.8 тэрбум төгрөгийн одоо тийм Улаанбаатар хотод зарцуулах шаардлага үүсэж байна гэсэн одоо ийм судалгаануудыг гаргасан байна. Тэгэхээр би энэ өндөрт одоо эрүүл мэндийн одоо энэ өндөр зардал одоо дундар наслалт энэ архаг өвчлөл одоо буургах бууруулахын эсрэг тийм одоо ийм бодлого гаргаж байгаа учраас бол би энийг бол дэмжихгүй байгаа юм. Тэгээд энэ миний яриад байгаа зүйл бол энэ хот хөдөөгийн ялгамжтай байдлаар бүгдээрээ одоо энэ асуудалтай хандъя. А хэрэг одоо энэ хот хөдөөгийн ялгамжтай байдлаар шийдэгдэхгүй яг энэ чигээрээ батлагдах юм бол өнөөдөр Монгол улсын хувьд олон улсын гэрээ конвенци одоо амлалтаас буцаж байгаа шийдвэр болж байна гэж бол үзэж байна. Тиймээс ер нь энэ уур амьсгалын өөрчлөлтийн тухай одоо нэгдсэн үндэсний байгууллагын суур конвенц за тэнд нийцүүлсэн бодлогоосоо ухарч байгаа бол салбарын сайд нь эртээгээр нь ер нь Парисын хэлэлцээрээс бид нар одоо гарья гэд хэлчих нь бол би зүйтэй гэж бол харж байна. Тийм учраас энэ нийслэл шинээр баригдах юм дулааны хүүсвэрт түүхийн нүүрс ашиглах за түүний хэрэглээн татрын одоо хөнгөлөлт үйлчлүүлэхгүй үйлчлэхгүй байх одоо энэ хязгаарлалтыг тавих нэг шаардлагатай байгаа. Би өнөөдөр бүтээн байгуулалтын салбарт ажиллаж исэн хүн. Би энэний эсрэг тийм одоо аж ахуйн нэгжүүдээ одоо дэмжихгүй байх ямар шалтгаан байхгүй надад. Гол нь юу гэж нэ гэхээр өнөөдөр энэ утаачин бүр арай дэмдлээ. Бид нар агарын бохирдлыг бууруулах одоо асуудал дээр бол нэг зарчимтай явж байгаа шүү дээ. Олон улс чамлцсан байж байгаа үндсийн хэмжээнд ч одоо энэ бодлогыг шат шатандаа хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээ яагаад өнөөдөр эрчим хүчний ям энэ технологийн шийдэл энэ их одоо боломжууд өнөөдөр дэлхий дээр байсаар байтал заавал тийм одоо түүхийн нүүрсээр одоо тийм 1.5 мегаватаас дээш одоо нүүрсний их үүсвэр бүхий одоо энэ одоо энэ яндантай яндан 100%-ыг тийм ээ дулааны станцуудыг өнөөдөр Улаанбаатар хотод утаа үйлдвэрлэхээр ингэж оруулж ирээд байгаа юм бэ. Би энийг ойлгохгүй байх учраас би дэмжихгүй байгаа юм ба. Тийм учраас гишүүд бол энэ дээр бол одоо бас анхааралтай хандахыг бодож одоо уриалж байна. За нийслэл ер нь бол одоо энэ асуудлыг эсвэл одоо би энэ хурал арлагчаас эсвэл энийг байнгын хороо руу одоо буцаага шилжүүлж өгөөч. За асуултанд хариулъя.